Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. За сайн байцгаана уу та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За Америк нэгдсэн улс Иран улс руу байлдааны ажиллагааг эхлүүлсэнтэй холбоотой ойрхон төрнөдөд үүсэт байгаа хурцтмал байдал нь зах зээл дээрх хамгийн чухал мэдээлэл болоод байна. За өнгөрсөн 7 хоногийн хагас өдөр буюу 2 сарын 28-ны өдөр Израиль улс Тегеран руу пуужин харуулсан байгаа. За энэ хүү үйл явдлын дараачаар Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Иран улсын эсрэг өргөн цар хүрээтэй байлдааны ажиллагааг эхлүүлж байгаагаа мэдгдсэн байна. За тэгвэл энэ үйл явдалтай холбоотой зах зээл хэрхэн нөлөөлөл үзүүлж байгаа? Зах зээлд хэрхэн нөлөөлөл үзүүлж байгаа? Зах зээл хэрхэн хөдөлж байгаа? За мөн цаашдын хөдөлгөөн нь ямар хөө байх? За энэ нөхцөл байдалд ямар хөрөнгө оруулалтуудыг хийвэл тохиромжтой байх талаар бүгдээрээ мэдээлэл авъя. За өчигдөр хөрөнгөний зах зээлийн голлох индексүүд, за ялангуяа S&P 500 индекс, алт, газрын тос, VIX ч гэдэг юм уу те, эдгээр бүтээгдэхүүнүүд бол бас маш одоо томоохон хөдөлгөөнүүдийг бол хийлээ шүү дээ те. За энэ талаар мэдээлэл өгнө. Тэгэхээр юун төрөнд эхлээд хөрөнгөний зах зээл дээр ямар хөдөлгөөн үүссэн, за тэр нь цаашлаад эдийн засагт ямар нөлөөтэй байгаа гэдэг мэдээллийг ярихаас өмнө Дональд Трампын одоо яг уг дайралт нь яг цаагаараа яг юу илэрхийлж байгаа вэ? Цаашдаа яг геополитикийн болоод улс төрийн ямар нөхцөл байдлыг илэрхийлж байгаа вэ гэдэг талаар таамаглалыг бүгдээр эхлээд ярив. Мэдээж дайны нөхцөл байдлын талаарх за хэдэн удаа довтлсон гэх мэтлэн мэдээллүүдийг л за хөрөнгө оруулагч нар бол маш олон мэдээлэл их сурвалжуудаар авч байгаа гэсэн. Тэгэхээр яг Дональд Трампын яг цаа цаанаа юу байсан бэ гэдгээс эхэллээ. Тэгэхээр мэдээж юун төрөнд газрын цэсээр дамжуулаад дэлхийд дээрх өөрийн давмгай байдлыг авах одоо нөхцөл байдлаа ихсгэж байгаа гэж ойлгож болохоор байна. Яг тэгвэл за Иран руу довтлсон. За Иранаас гадна мэдээж Ираны тэр тухайн бүс нутагт байгаа бүс нутаг бол газрын цэсний хамгийн их нөөцтэй одоо улс орнуудын бүс нутаг байдаг гэсэн. Тэгэхээр мэдээж Иран руу довтлчин гэдэг маань газрын цэсний нийлүүлэлтүүдийг багасгаж байгаа дүр зураг ажиглагдаж байгаа гэж бид бүхэн харж болно гэсэн. Тэгэхээр нөгөө талаараа газрын цэсний нийлүүлэлт багасж байна гэдэг маань газрын цэсний ханшийг дээшээ өсгөх нэг гол шалтгаануудын нэг болно гэсэн. Мэдээж эрэлт нийлүүлэлтийнхаа хуулиар процесс үүсэх юм бэл. Тэгэхээр газрын цэсний ханш өсөж байна гэдэг маань мэдээж за тухайн улс орнуудад ч юм уу за хамгийн гол нь жишээлбэл Америкийн нэгдсэн улсын дотоодын инфляцийг өдөх хамгийн том хүчин зүйлс болдог гэж бид бүхэн ойлгож байна тийм ээ. Тэгэхээр инфляц өсснөөр мэдээж цаашлаад маш олон хүчин зүйлсүүдийг бидний нийгмийн эдийн засагт нөлөөлж болох дүр зургийг үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр мэдээж яг Дональд Трампын өөрийнх нь бодлого баримталж байгаа үзэл баримтлал бол инфляцийг бага байлгах, бодлогын үг бууруулах гэсэн үзэл баримталтай. Гэхдээ газрын цэсний ханш нэмэгдэнэ гэдэг маань инфляцийг өдөөгдөж байгаа зүйл болохоор түүний өөрийнх нь бодлоготой зөрчилдөж байгаа зүйл гэж бид бүхэн харж болохоор. Тэгэхээр яг өнгөрсөн сая 1 сард за өнгөрсөн жилүүдэд ч гэдэг юм уу Дональд Трамп бол за газрын цэсний өөрсдийн нөөцөө илүү их байдлаар нэмэгдүүлсэн. Түүний нэг жишээ бол мэдээж Венесуэл улс байгаа тийм. Венесуэл бол газрын цэсний нөөцөөр бол хамгийн 1-2 дугаар байранд жигсдэг улсын нэг. Гэхдээ Венесуэл улс олборлолт хийгдэггүй нийлүүлэлтийг хийдэг гэсэн. Тэгэхээр Дональд Трамп хэдийгээр газрын цэсний нийлүүлэлтүүдийг багасгаж байгаа ч гэсэн цаагаар өөрийнхөө улс оронд газрын цэсний нөөцийг бүрдүүлээд дэлхийд дээр газрын цэсний давмгай байдлыг олж авч байгаа гэж бид бүхэн харж болж байгаа гэсэн. За тэгээд газрын цэсний үн нэмэгдчихлээ. Тэгвэл дараа нь яг бусад нөгөө их гүрнүүдэд Хятад, Оросын холбооны улсуудад яг ямар нөлөөтэй юм бэ гэж бид бүхэн харж байна. Тэгвэл Хятадд мэдээж газрын цэсний үн нэмэгдмаа гэдэг маань Хятад бол ойролт орнуудын бүс нутаг ялангуяа Иранаас газрын цэс авдаг. Тэгэхээр Хятадын эдийн засагт дарамт үзүүлж болно. За түүнийгээ дагаад эрчим хүчний үн нэмэгдээ. За тэгээд үйлдвэрлэлийн зардал нэмэгдээд Хятадд сөрөг нөлөөтэй юм. Тэгвэл газрын цэсний үн нэмэгдэнэ гэдэг маань эсрэгээр Оросын холбооны улсад ашигтай байж болно, тийм ээ. Оросын холбооны улсын дийлэнх дотоодын нэмэгдэхүүн дийлэнхийг газрын цэс эзэлдэг учраас тухайн бүс нутагт бол ашигтай байж болно. Гэхдээ заавал Оросын холбооны улсад ашигтай байх албагүй. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсаас Оросын холбооны улстай бараа бүтээгдэхүүн одоо худалдаа хийж байгаа улс орнуудад хариу одоо хориг эдийн засгийн хориг арга хэмжээ тавих ч юм уу альсвал нөгөө нэг өндөр тарифын бодлогоо ногдуулах ч юм уу тэдгээр арга хэмжээнүүдийг авах боломжтой гэж бид харж болж байгаа гэсэн. Бүгдээр Хятад улс бол одоо дэлхийн нийт газрын тосны хэрэглээний ойролцоогоор 17% бол дангаараа хэрэглэж байгаа шүү дээ, тэ. За ялангуяа Ираны одоо нийлүүлж байгаа газрын тосны одоо 90% нь Хятад руу нийлүүлэгддэг, тийм ээ. За үүнтэй холбоотойгоор бас геополитикийн маш одоо чухал шийдвэрийг бол гаргасан байх боломжтой харагдаж байна. Геополитикийн маш том нүүдэл, алсын хараатын нүүдэл болж иж магадгүй гэж бид харж байгаа. Тэгэхээр мэдээж
Одоо энэ дайн тулаан болж байгаа гэдэг нь мэдээж улс төрийн зөрчилдөө нэмэгдэж байгааг л бид бүхэнд харуулж байгаа. За энэ хүү график дээр болохоор дэлхийн яг улс төрийн зөрчилдөөн түүхэн дээд хэмжээндээ хүрсэн дүр зургийг бид бүхэнд харуулж байгаа. За хамгийн сүүлийн байдлаар нь 3.4-тэй байгаа нь мэдээж улс төрийн зөрчилдөөн дээд хэмжээндээ хүрсэн байна. Сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд гэдгийг бид бүхэнд харуулж байгаа. Тэгэхээр одоо хэдүүлээ яг энэхүү дайн тулаан ч юм уу зэвсэгт мөргөлдөөн болоход хөрөнгийн зах зээл дээр яг ямар нөлөө үзүүлж байсан бэ гэсэн түүхэн одоо статистикийг хараад үзье л да. За энэ дэр бол яг 1940-од оноос хойших за альва нэг зэвсэгт мөргөлдөөн болон дайн тулаан яг тухайн өдөртөө хөрөнгийн зах зээл дээр яаж нөлөөсөн, ер нь ямар хүчтэй нөлөөг авчирч исэн бэ гэдэг дүр зургийг харъя. Тэгэхээр хамгийн сүүлийн байдлаар яг Орос Украины дайны нөхцөл байдлыг аваад үзье л да. Орос Украины дайны нөхцөл байдлын үед за Америкийн нэгдсэн улсын S&P 500 индекс тухайн өдөртөө нэг 3.2 орчим хувийн уналт үзүүлжсэн. Энэ үл яг түүхэн дундчтай харьцуулахад бол харьцангуй өндөр нөлөө үзүүлсэн зүйл. За тэгээд нийт ерөнхийдөө халдлага мөргөлдөөний дунджийг аваад үзэх юм бол S&P 500 индекс тухайн эхний өдөртөө нэг дунджаар 1.3% уналтыг үзүүлж исэн гэсэн үг. Тэгэхээр яг өнөөдрийн яг болоод байгаа энэ нөхцөл байдалтай холбоотой одоо зах зээл дээр мэдрэгдэх мэдрэмж нь бол харьцангуй яг түүхэн хугацааны мөчлөгтэй аваад үзэхэд за Орос Украины дайнтай харьцуулахад харьцангуй нөлөө нь бага байгаа гэсэн. Эсвэргээрээ нөгөө нэг цаатлаараа улс төрийн яг байдал за тэгээд нөгөө газрын цэсний ханш гэх юм уу тэдгээр зүйлсүүдэд илүү нөлөө үзүүлж байгаа дүр зураг бидэнд ажиглагдчих. За мөн хугацааны хувьд ч гэх юм уу за уналт үргэлжилсэн хугацааны хувьд аваад үзэх юм бол ч гэсэн Орос Украины дайны нөхцөл байдал бол харьцангуй урт хугацаанд үргэлжилжсэн. Гэхдээ одоо өнөөдрийн Иран Америкийн нэгдсэн улсын хооронд болоод байгаа энэ хүү мөргөлдөөн урт хугацаанд үргэлжлэх үү аль эсвэл богино хугацаанд үргэлжлэх үү гэдэг нь маш том асуулт болоод үлдчихэж байгаа гэж бид бүхэн харж болохоор. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. За тэгэхээр сая за даваа гарагт 3 дугаар сарын 2-ны өглөө зах зээл нэгтгэгдвэл за ямар бүтээгдэхүүнүүд яг ямар өөрчлөлтүүдийг гаргасан бэ гэдэг ханшийн график бид бүхэнд харагдчих. За тэгэхээр бүгдээрээ яг алтнаас эхлэе. Мэдээж дэлхий дээр улс төрийн зөрчилдөөн за дайн тулаан геополитикийн асуудал өрнөх болгонд нэмэгдэх болгонд алтны ханш мэдээж өсдөг. Ягаад гэвэл хөрөнгө оруулагч нар өөрсдийнхөө хөрөнгийг активыг эрсдэлгүй хөрөнгө оруулалт руу хийж алт руу хөрөнгө оруулалтыг хийдэг. За алтны хувьд бол өглөө зах зээл нэгтгэхэд 1.3% өсөлт үзсэн. За энэ бол түүхэн дундчтай ч юм уу өмнөх одоо адилхан зэвсэгт мөргөлдөөн за бусад геополитикийн асуудлууд дэлгэрсэн цагаар тэр зүйлсүүдтэй харьцуулахад харьцангуй бага өөрчлөлтийг үзүүлсэн. За тэгээд долларын индекс. За долларын индекс бас харьцангуй дундчтай харьцуулахад бага байсан. За тэгээд хөрөнгийн зах зээл дээр S&P 500 индекс тухайн маркет нэгдэх үед хасах 0.8%-тай. Гэхдээ зах зээл Америкийн нэгдсэн улсын зах зээл нэгдэхэд буцаад S&P 500 индекс өссөн баг. Тэгэхээр бол бид бүх энэчнээс юг харж болохоор юм гэвэл зах зээл бол яг хэд их хүлээл тавьсан баг. Одоо хагас бүтэн санд амралтын өдрүүдээр мөргөлдөөн болсон. За тэгээ нэгдэх өдөр зах зээл нэгдэхэд айгүй хүчтэй савлгаа үүсгэнсэн жижиг хөрөнгө оруулагч нарын донд ч юм уу маш их хүлээл тавьсан байсан. За гэхдээ тухайн хүлээлтэнд хүрсэн тийм хүчтэй савлгааг үл үзүүлж чадаагүй. За харин эсвэргээрээ яг ямар бүтээгдэхүүн маш хүчтэй хөдөлгөөнийг үзүүлсэн бэ гэвэл газрын тосоо. Мэдээж ойролт орнын бүс нутагт явагдаж байгаа маш том мөргөлдөө учраас газрын тосны ханшид маш хүчтэй нөлөө үзүүлэх нь бол зайлшгүй хэрэг болж байна. Газрын тосны хувьд гэх юм бол нэгд өдөр арилжаа нэгтгэхэд 7.2%-аар өссөн. За тэгээ бусад бүтээгдэхүүний хувьд буцаад харьцангуй эсрэг чиглэлд хөдөлсөн ч гэсэн алтны газрын тосны ханш бол өссөн ч ихтэй байсан гэсэн. Тэгэхээр бид бүхэн өнөөдөр л за хөрөнгийн зах зээлийг ярихын тулд ялтчгүй газрын тосны ханштай уялдах нь одоо маргаангүй асуудал болж байгаа гэсэн. Тэгэхээр үргэлжлүүлээд газрын тосны ханш тэгвэл яг бидний яг одоо энэ хөрөнгийн зах зээл болон эдийн засаг цаашлаад бид бүхний хэрэглээ эдгээр зүйлстэй ямар нөлөөтэй байна вэ гэдгийг харъя. Тэгвэл юун түрүүнд эхлээд хамгийн одоо өндөр хамааралтай буюу шууд хамааралтай байдаг зүйл нь инфляцтай холбоотой болчихж байгаа. Газрын тосны ханш одоо энэ бол түүхэн хугацааны 2008 оноос хойш ханшийн график харагдаж байгаа. Тэгэхээр газрын тосны ханш өсөхөд инфляц өссөн, газрын тосны ханш буурахад инфляц буурсан гэсэн. Тэгэхээр нөгөө газрын тосны ханш өснө гэдэг маань тухайн улс орнуудын одоо хэрэглээнийг одоо нэмэгдүүлэх, бараа бүтээгдэхүүний үнийг нэмэгдүүлэх, за тэгээ улмаар хэрэглэгчийн одоо өрхийн хэрэглээг бууруулах, за тэгээ цаашдаа
одоо тухайн улс орны эдийн засагт сөргөөр нөлөөлөгч гэх юм уу? Тийм зүйлсүүдийг нөлөөлдөг гэсэн үг. Мэдээж одоо улс орон бүрийн одоо хэрэглээний сагсан дах хамгийн гол нэрийн бүтээгдэхүүн нь өөрөө шатахуун газрын тосны бүтээгдэхүүн шүү дээ. За энэ ч утгаараа газрын тосны ханш өсгөх нь өөрөө тухайн улс орны инфляцид яалтгүй гол нь нөлөөлдөг ийм хүчин зүйл байдаг байна. Тэгэхээр одоо бол яг газрын тосны ханш за даваа гарагийн байдлаар нэг 72.8 орчим доллартай байна. Тэгэхээр яг энэ дүр зургаас харахад хэрвээ газрын тос өсөх юм бол инфляц ч гэсэн богино хугацаанд өсөх магадaltaй юм байна гэдэг яг энэ түүхэн мэдээж түүхэн статистик түүхэн хугацааны өнгөрсөн хугацааны ханш гэдэг ирээдүгөө илтгэдэг учраас бид бүхэн ингэж харж байгаа гэсэн. За тэгэхээр яг газрын тосны үн нэмэгдээд за инфляц өгдөгдөөд за тэгээд цаашдаа эдийн засагт ямар нөлөөг үзүүлж байна гэдгийг илүү дэлгэрүүлээд аваад үзье. Тэгэхээр яг өнөөдрийн яг энэхүү яг зэвсэгт мөргөлдөөн бол өнгөрсөн хугацааны за Орос Украины дайн ч юм уу эдгээр зүйлстэй харьцуулахад бол харьцангуй нөлөө нь бага байгаа гэсэн тийм хөрөнгөний зах зээл. Тэгвэл газрын тосны ханш энэ удаад яригдж байгаа учраас нөгөө талаараа эдийн засаг болон инфляцид бол маш хүчтэй нөлөөг үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр яг шин дайн үүсээд за тэгээд түүнээс шалтгаалаад газрын тосны ханш нэмэгдээ за инфляц нэмэгдэнэ гэдэг маань нөгөө нэг улс орнуудын төв банкнууд илүү хатуу мөнгөний бодлого баримтлах дүр зурагтай болж ажиглагдаж байгаа гэсэн үг. Яг хөө сүүлийн 2 гаруй жилийн хугацаанд дэлхийн ихэнх улс орнуудын төв банкнууд за илүү зөөлөн мөнгөний бодлого баримтлсан, бодлогын үгээ шатараатайгаар бууруулсан, Америк нэгдсэн улсын хувьд ч гэсэн бодлогын үгээ бууруулсан. За мөн одоо энэ оны 6 дугаар сард Америк нэгдсэн улс бодлогын хүүгээ бууруулна гэж яригдж ирсэн. Магадлал маш өндөр байсан. Гэхдээ сая газрын тосны ханш нэмэгдэж магадгүй гэсэн сургаар за инфляц өдөгдөн. За тэгэхээр нөгөө төв банк чинь бодлогын хүүгээ бууруулахгүй юм биш үү гэсэн хүлээлт нэмэгдсэн гэсэн. Тэгэхээр үүнээс шалтгаалаад нөгөө нэг эдийн засагт яг эдийн засгийн ямар бодлого баримтлах уу, илүү мөнгөний бодлогыг хатууруулах уу гэх мэт маш олон асуудал яригдж эхэлж байгаа гэж бид бүхэн ойлгож болохоор. За тэгэхээр яг үргэлжлүүлээд одоо тэгвэл газрын тосны ханшийг ойлоо ярьж байгаа шүү дээ. Тэгвэл эрэлт нийлүүлэлтийн хувьд ямар байгаа вэ? Өнөөдрийн дүр зургаар. За газрын тосны хувьд бол даваа гарагт ханш нэгдэхдээ бол бүр 10% хүртэл өсөөд за ингээд хаагдахтаа бол 3.8%-аар 2.8%-аар буураад 7.2%-тай хаагдсан шүү дээ. За мэдээж ойрох дарамтын асуудал яригдж байгаа учраас газрын тосны эрэлт нийлүүлэлт за мөн дээрээс нь энэ ОПЕК буюу газрын тос олборлагч улс орнуудын байгууллагын талаар ярих нь бол зайлшгүй юм аа. За энэ ч утгаараа за энэ хүү график дээр бол газрын тосны эрэлт нийлүүлэлтийн балансыг бол харуулсан байна. За 2020 онд бол ковид-19 цар тахал болоод за ингээд дэлхийн улс орнууд бол хөл хорионы арга хэмжээг авсантай холбоотой газрын тосны ханш бүр ёроол зэгтээ тэг хүртэл хүрч байсан тийм ээ. За энэ үед ОПЕК буюу газрын тос импортлогч улс орнуудын байгууллага ямархуу арга хэмжээг авсан бэ гэхээр өдрийн дундаж газрын тосны нийлүүлэлтийн хэмжээгээ 9.7-оос 5.8 сая баррелаар бууруулсан байна. За ер нь бол газрын тосны ханш маш хүчтэй унсан, шок орж ирсэн. Энэ ханшиг буцааж өсгөхийн тулд зах зээл дээр хүчээр хомсдлыг бий болгосон гэсэн үг. За тэгэхээр 2021 онд бол газрын тосны зах зээл дээр бол өдөрт дунджаар 3 сая баррелаас 2.8 сая баррелийн хомсдол бол үүсч байсан. За үүнээс шалтгаалаад хомслоо шалтгаалаад газрын тосны ханш бол 22 оны сүүлчээр $130 хүртэл бас бүцэг үеийн түүхэн ханштайгаа харьцуулахад харьцангуй өндөр юм ханшин дээр бол ирсэн. За энэ үед бол ОПЕК ямар арга хэмжээ авсан бэ гэхээр нийлүүлэлтийн хэмжээг буцаага нэмэгдүүлээд ирсэн. Одоо өдөрт дунджаар 700 мянган баррелийг бол нэмэлтээр нийлүүлж эхэлсэн. За ингээд зах зээл дээр бол илүүдэл бий болж ирсэн. 22 болоо 23 онд бол өдөрт дунджаар 1.1 сая, за 1.7 сая баррел газрын тосны одоо илүүдэлтэй ийм байсан гэсэн үг. За энэ үед бол зах зээл дээр илүүдэл үүснээс шалтгаалаад ханш 130-аас $63 хүртэл унсан. За $63 хүрэхэд одоо ОПЕК бол буцаагаад нийлүүлэлтийг багасгах ийм шийдвэрийг бол гаргаж ханшиг барих ийм арга хэмжээг бол авч хэрэгжүүлсэн. За үүнээс шалтгаалаад бол үн $63-аас $98 бол болж өссөн. За ингээд сүүлчийн байдлаар бол
24 оны сүүлээр өдөр тунчаар нийлүүлэх газрын тосны нийлүүлэлтийн хэмжээг 547 мянган баррелаар бол нэмэгдүүлсэн байна. За ингээд бол газрын тосны ханш бол ойролцоогоор 55 ам доллар хүртэл бол буурсан. За зах зээл дээр бол 2.7 сая баррелийн илүүдэл бол үүссэн ийм нөхцөл байдалтай байна. Яг одоо зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн балансыг хараад үзэх юм бол 2.7 сая баррелийн илүүдэл 2025 оны 12 сард үүсэж байгаа. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. За ОПЕК буюу одоо газрын тос импортлогч байгууллагуудыг одоо жагсаад аваад үзэх юм бол за Сауди Араб, Ирак, Америк, Арабын нэгдсэн Эмират улс, Иран гэдэг. Иран улс өөрөө ОПЕК дотроо одоо дэлхийн нийт газрын тос нийлүүлэлтийн 38%-ийг хангадаг байгууллага шүү дээ. Одоо энэ ОПЕК ч нь бол тий. За үүний дөрөвт бол бичигдэж, жилд бол дунджаар 3.3 сая баррелийг бол өдөрт дунджаар 3.3 сая баррел газрын тосыг нийлүүлдэг. Нийт чадамжийн хэмжээ нь бол 3.8 сая баррел гэж байгаа. За ингээд бол ОПЕК-ийн нийт нийлүүлэлтийн 12%-ийг бол дангаараа нийлүүлдэг ийм улсын асуудлууд л одоо яригдчих. Тэгэхээр ер нь бол одоо Ираны газрын тосны нийлүүлэлт байхгүй болчих юм бол зах зээл дээр шууд хомсдол үүсэх ийм нөхцөл байдал үүсэж байна гэсэн үг. За дараагийн слайд л оръё. За бид бүхэн одоо яг ойрхон орнуудад өрнөд байгаа одоо нөхцөл байдлуудаас шалтгаалаад тодорхой сценариудыг гаргалаа. За хамгийн ихнийх нь бол мэдээж одоо явагдаж байгаа эрчим хүчний бус одоо салбаруудад хийгдэж байгаа халдлагууд тийм ээ. За одоо энд бол баллистик пуужин одоо пуужиндж унагдж байна ч гэдэг юм уу тийм. За зарим томоохон дэд бүтцүүд нисэх онгоцны газар ч гэдэг юм уу газрууд л бол пуужин харгаж гэдэг юм уу ийм үйл явдлууд нь яг газрын тосны ханшид түүхэн цаг хугацааг нь аваад үзэх юм бол хэдийн хэмжээний ханшийн нөлөөлөл үзүүлдэг юм бэ гэд үзэхээр 3-5 ам доллараар газрын тос өсөх ийм нөхцөл байдал бол үүсдэг байгаа юм. За энэ үйл явдал одоо зах зээл дээр үүсэж байгаа юу гэвэл тийм. За үүнээс шалтгаалаад бол газрын тосны ханш 3-5 ам доллараар өсч болж байгаа тийм. За дараачаар нь бол хар гарал руу хийгдэж байгаа дайралтууд гэж байгаа. За хар гарал гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө Иран улсын газрын тос экспортын хамгийн том хаб буюу төв гэж хэлж болно. За энэ арал дээр ерөөсөө Иран улсын одоо газрын тос экспортын хамгийн гол чухал одоо дамжин өнгөрөх цэг буюу энэ арлаас нийт экспортын 80-аас 90% нь бол энэ арлаар дамжиж хийгддэг. Тэгэхээр энэ арал дээрх одоо бөмбөгдөлт за энэ арлыг одоо тойрсон хязгаарлалтууд нь бол дэлхийн газрын тосны одоо зах зээлд өдөрт дунджаар 1.3-аас 1.5 сая баррелийн одоо баррелаар нийлүүлэлтийг бууруулах ийм эрсдэл бол үүсгээр байгаа нь харагдаж байгаа. За энэ нь бол дэлхийн нийт одоо хэрэглээний 1.4%-ийг эзэлж байгаа. Одоо дэлхийд даяар бол нийтдээ 105 сая баррел газрын тосыг өдөрт бол дунджаар хэрэглэж байна. Үүний 1.4%-ийг бол хар гарал бол арлаас дамжин өнгөрж байгаа нийлэлт бол дангаараа нийлүүлдэг байх нэ. За хэрвээ энэ дайралтууд бол дамжираад үргэлжлэх юм бол 5-аас 7 ам доллар Брент газрын тосны ханш бол 5-аас 7 ам доллараар өсөх эрсдэл бол бодит эрсдэл бол үүснэ. За ханшийн график дээр бол хүчтэй өсөлтийн одоо хөдөлгөөн ажиглагдана. За одоогийн байдлаар гэхдээ хар гарал руу тодорхой хэмжээний дайралт хийсэн гэх одоо мэдээллүүд бол яг баттай мэдээлэл бол байхгүй байна. Гэсэн хэдиж тодорхой хэмжээний мэдээж нийлүүлэлт нь бол хязгаарлагдмал байгаа гэж бол шууд өгүүлж болохоор байна. За дараачих нь бол бүс нутгийн дам нөлөө. За эн чинь бол одоо ОПЕК-ийн дийлэнх одоо хамгийн том нийлүүлэгчд бол энэ бүс нутагт байрлаж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл Сауди Араб байна, Иран байна, Ирак байна, Арабын нэгдсэн Эмират улс байна, Оман байна гэх мэтчлэн тийм. Эдгээр улс орнууд нь бол дэлхийн нийт газрын тосны бас дийлэнх хэсгийг бол бүрдүүлж байгаа ийм улс орнууд. Ялангуяа эдгээр улс орнууд дээр Америкийн нэгдсэн улсын цэргийн баазууд байрладаг. За үүнээс шалтгаалаад Иран улс бол эдгээр баазууд бол
тодорхой цогцолтуудыг бол хийсэн байгаа тийм ээ. За үүний шалтгаалan бүс нутгийн дам нөлөө нь өөрөө дэлхийн газрын тосны нийлүүлэлтэд 2-5 сая өдөр тунчаар 2-5 сая баррел газрын тосны нийлүүлэлт бол буурах ийм эрсдлийг бол дагуулж байгаа. За энэ нь бол дэлхийн нийт хэрэглээний 4.7% ойролцоогоор бүрдүүлнэ. Газрын тосны ханш өөрөө энэ нөхцөл байдалд 10-аас 20 ам долларт хүрч нэмэлтээр өсөх ийм бол эрсдэл бол байгаа. За одоогийн нөхцөл байдал дээр хараад үзэх юм бол энэ нөхцөл байдал яг бүрдсэн байна уу гэвэл бас хэсэгчлэн бүрдсэн байна гэж хэлж болохоор байна. За ягаад гэвэл Иран улс одоо эдгээр улс орнууд руу бол тодорхой пуужнуудыг харвж байна тий. За зарим улс орнуудын хувьд бол газрын тосыг тухайн бүс нутгаар дамжуулан тээвэрлэх нь бол харьцангуй эрсдэлтэй гэдэг утгаараа бол зарим нийлүүлэлтийг бол зогсоож өгнө гэдэг ч юм уу ийм төсөл байдал бол үүсээд байна. За хамгийн чухал бөгөөд хамгийн одоо эрсдэл үүсч болох үс. За сүүлийн сценар бол хормозын хоолойн саатал. За энэ талаар бол мэдээж энэ хоолойн саатал бол одоо мэдээж одоо ойрхон дурандад нөхцөл байдал хурцдах болгонд одоо хормозын хоолойн саатал үүсэх вэ гэсэн ийм одоо яриа бол маш их гарч ирдэг тийм ээ. За хормозын хоолой гэдэг нь бол одоо ерөөсөө дэлхийн нийт газрын тос нийлүүлэлтийн одоо 20% нь бол энэ хоолойгоор дамжиж хийгддэг тийм ээ. За өдөр дунджаар бол 10-аас 20 сая баррел газрын тос бол энэ хоолойгоор дамждаг. Дэлхийн нийт хэрэглээний одоо 19-аас 20% бол энэ хоолойгоор дамжиж байгаа тийм ээ. За энэ яг одоо маш одоо жижигхэн одоо газар нутаг шүү дээ. Одоо нэг арлаасаа нөгөө арал хүртэл бол 36 км-ийн зайтай ийм хоолой байгаа. За энэ хоолой дээр хэрвээ асуудал үүсэх юм бол газрын тосны ханш өөрөө 20-50 ам доллар өсөх эрсдэл бол байгаа гэж бол харж болно. За энэ нь бол зах зээл дээр бол маш хүчтэй шокыг бол үзүүлэх эрсдэлтэй. За одоогийн байдлаар бол мэдээж одоогийн байдлаар яг газрын тос тээвэрлэгч 3 одоо хөлөг онгоц танкерууд бол халтлагад өртсөн байгаа. За үүнтэй холбоотойгоор бол тус одоо хоолойгоор бол дамжуулах газрын тосны нийлүүлэлт бол бас харьцангуй буурсан ийм нөхцөл байдал бол үүсэж байгаа. Тийм болохоор яг одоогийн нөхцөл байдлаар бол энэ сценар бол хэсэгчлэн биелсэн гэж бол хэлж болох байна. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна. Тэгэхээр мэдээж ормозын хоолойгоор дамжаад тухайн бүс нутгийн одоо газрын тос зөөвөрлөгддөг тийм ээ. Тэгэхээр сая яг өнөөдрийн нөхцөл байдлыг харах юм бол за Америкийн нэгдсэн улсын зүгээс тус хоолойгоор одоо газрын тос тээвэрлж байгаа танкеруудыг болиулсан. За харин Ираны талаас ормозын хоолойг хаана хаахгүй гэсэн яг Баттай их сурвалжууд мэдээ гараагүй байсан ч гэсэн ерөөхдөө албан ёсоор хаалаа гэсэн мэдээ гарсан саяхан. Тэгвэл мэдээж ормозын хоолой хаагдсанараа нөгөө нэг энэ ормозын хоолойгоор өдөртөө нэг 20 гаруй сая баррел одоо газрын тос зөөвөрлөгддөг байсан бол тэр газрын тос байхгүй зөөвөрлөгдөхгүй гэсэн. Тэгэхээр 20 гаруй сая гэдэг чинь дэлхийн нийт одоо өдөрт одоо олборлогдож байгаа нийлүүлэгдэж байгаа газрын тосны 20 гаруй хувь байгаа гэсэн. Тэгэхээр энэ байхгүй болно гэдэг нь газрын тосны ханшийг 20% нэмэгдүүлэх маш хүчтэй 20 гаруй хувиар нэмэгдүүлэх хүчтэй нөлөө үзүүлж болно гэсэн. За мөн энэхүү ормозын хоолойгоор гарч ирж байгаа газрын тосны одоо дийлэнх хөв буюу за 80 гаруй хувь нь Азийн бүс нутгийн улс орнууд руу явдаг. Хамгийн том хэрэглэгч нь Хятад, Энэтхэг. За тэгээ бүгд найрамдах Солонгос улс гэж ордог. Тэгэхээр мэдээж энэ хаагдмаа гэдэг маань яг уу барууны Европын ч юм уу улс орнуудад хүчтэй нөлөө үзүүлж болохгүй ч гэсэн яг Азийн зах зээлд бол маш хүчтэй нөлөө үзүүлж болох юм а гэдгийг бид харж байна. Тэр дундаа Хятад улсад тийм ээ. Түрүүн яг танилцуулга эхлэхийн өмнө ярьжсэн шиг Хятадын эдийн засгт бол дам муу нөлөөтэй гэсэн. Тэгэхээр яг одоо энэ ормозын хоолойн асуудал Хятад ч гэсэн давхар анхаарал хандуулад эхлэх байх. За мөн сая 3 сарын одоо сүүлээр за Дональд Трамп болон Ши Жинпинээр уулзна гэж хэлсэн. Даанч одоо ийм асуудалтай байгаа учраас магадгүй тэр уулзалт нь хойшлох болов гэж харж. Тэгэхээр нөгөө нэг эргээд энэ ормозын хоолойноос шалтгаалаад эргээд нөгөө нэг Хятад Америк хоёрын хооронд худалдааны дайн, технологийн дайны асуудал эргээд сэтрэх магадлал маш өндөр. Тэгэлгүй яг одоо энэ ормозын хоолойгоор дамжуулж байгаа нийт газрын тосны экспортын 80% нь бол Азийн улс орнууд тийм ээ. За ялангуяа Иран улсын өдөрт нийлүүлж байгаа 3.2 сая баррел газрын тосны 90% нь зөвхөн бүгд найрамдах Хятадд
илэрлэгдэж байгаа. Тэгэхээр энэ газрын тос маань өөрөө байхгүй болно гэдэг нь хятад улсад бол яалтчгүй маш том цохилт болж байгаа. Үүний хамгийн том илрэл болж бол өчигдөр ялангуяа хятадын газрын тосны компаниудын хувьцааны ханш бол маш өндөр өсөлт. За ер нь бол газрын тосны салбарт үйл ажиллагаа явуулж байгаа бүх компаниудын хувьцааны ханш бол 10%-аар өсөж аукшн кол хийгдсэн байна. За тэгэхээр үүнээс шалтгаалаад мэдээж бид бүхэн өнөөдөр хөрөнгөний зах зээлийг ярьж байгаа. Тэгвэл хөрөнгөний зах зээлийн чиг хандлага, S&P 500 индексийн чиг хандлага энэ дайн богино хугацаанд шийдэгдэх үү эсвэл богино хугацаанд шийдэгдэх үү гэдгээс шалтгаалж байгаа гэсэн. Хэрвээ богино хугацаанд шийдэгдээд бүх асуудлууд намжчих юм бол за S&P 500 индекс магадгүй Америкийн нэгдсэн улсын компаниудын өнөөдрийн байгаа уналт бол харьцангуй бага түвшинд үргэлжлэж болох юм. Хэрвээ энэ дайн удаан хугацаанд үргэлжлээд за инфляц улам нэмэгдээд богино хугацаанд нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. Нэмэгдээд бодлогын хөө бууруулах нь хүлээлт нь бага болох юм бол магадгүй Америкийн нэгдсэн улсын хөрөнгөний зах зээл дээр 13% уналт үзүүлж болох юмаа гэж бид бүхэн харж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ үед тэгвэл яг юунд хөрөнгө оруулалт хийх вэ гэсэн хоёр сценар байгаа. Мэдээж удаан үргэлжлэх богино хугацаанд шийдэгдэх. Хэрвээ энэ үйл явдал удаан хугацаанд үргэлжлэх юм бол мэдээж газрын тосны ханш бол 20% нэмэгдэж байгаа. За үүнээс шалтгаалаад хөрөнгө оруулагч нар эрсдэлгүй бүтээгдэхүүн хөрөнгө оруулах шаардлагатай болно. Тэгэхээр нөгөө нэг алт. За GLD ч юм уу алтны ETF-үүдийг авч болох нэр. За мөн XOP гэдэг байгаа тийм. Газрын тос экспортлогч компаниудын нийлүүлсэн ETF. За мөн эрүүл мэндийн салбарын хувьцаанууд бол яг энэ эзэгтэй үед бол маш хүчтэй хэмжээгээр өсдөг. За мөн үүнээс гадна TLT буюу 20-оос дээш жилийн хугацаатай засгийн газрын бонд ETF гэдэг зүйлийг авч байна. За тэгвэл богино хугацаанд шийдэгдээд дуусчих юм бол нөгөө нэг бодлогын хөв бууруулж болно, инфляц арай бага түвшинд хадгалагдаж болно. За үүнээс шалтгаалаад нөгөө нэг Америкийн нэгдсэн улсын хөрөнгөний зах зээл дээрх хувьцаанууд ч юм уу технологийн компани хувьцаанууд ETF. За мөн үүнээс гадна крипто зах зээл дээр биткойны ханш сэргийх ч юм уу ийм үйл явдлууд болж байна гэсэн. Тэгэхээр энэ хоёр сценараас шалтгаалаад хөрөнгө оруулалтыг хийвэл зүгээрээ гэсэн зөвлөгөө бид бүхэн сүгмөр. За тэгэхээр өнөөдрийнхөө сэдвийг хоёулаа дүгнэе те. За өнөөдрийн хувьд бол Эрдэнэ Асгалан бид хоёр Америкийн нэгдсэн улс болон Иран улсын хооронд зөрчилдөд байгаа үйл явдлын талаар тодорхой мэдээллүүдийг та бүхэндээ хүргэлээ. За ялангуяа энэхүү хурцтмал байдал нь өөрөө газрын тосны ханшийг маш хүчтэй өдөж өгч байна. За мөн энэ эрсдэл бол цааш үргэлжлэх эрсдэл бол байсан хэвээрээ байна. За ялангуяа энэ үйл явдлаас шалтгаалan бүгд найрамд Хятад улс, Энтэг ч юм уу Азийн бусад улс орнуудын эдийн засгт хүчтэй нөлөөлөх, за цаашлаад инфляцид нөлөөлөх ийм эрсдлүүд бол бодиттой эрсдлүүд бий болоод байгаа юм байна. За анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Шинжээчийн цаг хөтөлбөрийг Голомт банк үзүүлж байна.